சகோல்ச் பியம்பச்சுவிம் பயிர்கு தெங்கிரிங் தவங்கள்ச் தவத்து வாரக்கிசுக் நாசா உகுத்துதேர் இகில் தொலிவு சராயிலிங்க இருசினேன் சியா, பி சக்காலகாப்சின் கேச் பயிரிலங் அரில்லுக்கத் அகுத் சன்சுந்தும் இதுக்கு கிசக்காயக்சினாங் அரில்லுத்தும் நெக்னிகினேன் தேவிர்ச்சாவலா Үрна байрилсандан дэвгэцэн бид тогдалтый гэж байна шүүдээ гэж дуу алдав. Сара түүнэг шоолон харж, тогдалт биш шүүдээ гэхэд насаа хөөрсэн хэвээр ямар ялгаа байгаа юм. Та нар анхудаа сонсогчдын өмнө гарна бас анхны хан ажлын хөлсийг авна гэд байдгаран энийхэд охид байрилдан ураа хашгирцхаалаа. Тэд бүүнөрөн явхад болорын машин жижигдсэн тул микро хөлсөлөв. Болор тандих үнэсэн микроган түрэслэн абаад, тэдний хотос зайдүй оршах нэгэн тансаг хаусын гадан хүргэж ерлээ. Гадуран өндір тосан хашиатай лодтон байшы ем. Үүдэндэн харуултай, харуулан дотуур холбоогоор хэнгэрсэнэг мэдэгдэдгийн байна. Болор охидру харан, ця, амжилд, гэхэд охид энэ далдацхаагаад додогшан марцхоолу. Тэдний сэтхэл догдулж, бас анхны удаа болохоор сандран үүдний өрүүн дорхуд Хар хослолтай залуу үхтаад. Таандар нөгөө халтуурны амдалгүй. Гэхэд охидын сэтгэл гундуухан болсон ч гэрвчүү янзаар доош харцхаалаа. Насаа хамгийн сүүлд баахан юм барьсаар арай гэж орж ирэхдээ тийм тийм бид байна гэж амсгаад нь чангаар хэлэхэд залуу тэдний үүдэнд хүлээлгээд цаадр өөр орон алга болов. Охид нэг нэгэн рүүгэн харан томоотой зогсхон Тансаг том хавусаа сүрдсэнэх, бас анхудаа бусдын юмн тоглох гэж угаадан сэтгэл түгшсэнэх ачээ. Нараа насаарвадахүн, энд тайц байгааму, гэж ергэлзэнгүй асуухад, насаа тэднийг санаг зоохгүй гэсэндээн энэй далдан гүй байгаа байлгүйдээ. Энэ байши ямар том гэдгийг харалда, үүдний өрөөнлэг хэд мана байшин гасч том юм. Гээд, үүдний Хайжуутолын өрөөд хобцан сөлиод, дараа намаг дагаад ебар. Гээд, хайжуутолын өрөөний хаалгийг нээлээ. Охид насаару харан эргэлцээр өрөөрүү орхуд насаа. Санаа заболтүй ээ, охидо. Ахан ай хөгчмон янслаад хүлээж бай. Тэнгэрийн гэлч болоод ховэр адхүрээ дэрцгээ. Гээд, зөргэж болох гэж нээв. Насаа нөгөө залуг даган ябсаар, гэрийн эзэнтэй уулзлаа. Цагаан өнгийн хослол дотуур хар зам зөмсөж, часуулан альчуур хоолоодон зангэдсэн эр, үнтэй арсэн хүрм мөрн дээрэн тогсон байснаан сэгсэрхэд туслхан амжиж байрж авлаа. Насаа элдэц улгүйдэн, ця, танд төрсэн өдрэн байрэй мэнд хүргэй. Гэхэд халамцуу гэрэйн эдсэн, төөнрүү сохтүүн өдээр онож ядан хараад, чи юга хуцаадагай. Өнөөдөр бол миний биш ихэнрий маань төрсөн өдөр. Гэхэд насаа гайхсан огцом сэхий авч, тэймэлдэй, эхэнэрий хэчэн гэдгийн мэдлэгүй яхав. Гэхтэй эхэнэрий хэчэн байр бол таныхалаг эсэгшүүдэй. Гэж алдаган залар болохад байнгэр ярвайгаад. Мөнг үрэхэг байр гэж үздэг хүнд болч, тэймэл байхалда. Гэлээ. Насаа ярэнэй үнг өөрзүүг эргэж үхаг анзаараад яаран. За, би огтон авадарий. Насаа гайхсантан нүдэн эргэлдүүлээд, ягав, тэнгэрий илчнар, мана охтэн хамтлаг. Гэхэд тусалхан түүнэ жихэнд нэгэм шэвэнхэд байн эрэг энэд сансамэд, тэн, нөгөө дуучэд. Гэснээн энэй далдан, бэй өөр охэдтэй андуурч байна, гээд нүдэн эрэмэв. Насаа учрэгэн улагүйч дагаж энэй гээд, та дуугаан хаан таалгсан бол. Гэбэл байн эрэ энэхэн болж, гада. Бэднэр эдэж үчхаад отоо галын адам хэгэж байна. Гэхэд насаа эргэлцэн, гэхтэн мана охид гэж эрлээ. Байн эр түүнрүү царгэх адил хараад, ямарнэг асуудлгараа юу? Гэж асуулаа. Насаа бүндэгэн гуай мана охид жаахо хүгтүүд учраас хүйтэн тоглох чадмар отохандоо байхгүй ил байхалда зайлүүл хоолон сөгүй дөвчхэн. Гэхэд байн эр адагантал энээн. Чи мүн ерва, гадаа ем сайхан байхад юн хоол обдэх. Чи ч овоад залтай шаар маншу. Гэснээн нүдэй шэрүүн болгон. Тохирлцоо бол тохирлцоо. Нэмж нэгж цоос илүүхгүй. Мүнгэн түлчугаа цагт таанар дуулжил таарн. Дэрвээдгүй тайцан дээр дуулжугаа емшиг тогэлтэх обцтаа дуулын шу.
Би эхнэрийнхэн баярыг төгс байлгахыг хүсэж байна. Гэд өдрүү найган алхахад туслах нь харвас маш үнтэй өстийн хөрмийг нь мөрөн дээр нь тоглоо. Тоглолтын хоховцтой гадаа дуулна гэж баймаргүй юм. Насаа сонссон зүйлдэн итгэж ядан хэсэг гайхснаа. Гэ ингэхэд гэд араас нь ухсхийхэд туслах нь мөрөн дээр нь гараан тавин зогсоож та юу хэлэх гэсэн юм гэж зунг асуухад сэжигтээ харах нь ямар нэг алдартай том од эсвэл улс төрчийг хамгаалж байгаа янзтай ихэл сүржин байсанд насаа түүний харцнаас айгаад үгүй нөгөө юу гэж ярихэд залуу туслах та нар шаардлагатай бүхэн гадаа бэлэн байгаа хэмээн ёозгүй хэлэв. Тэд ер нь хүснэний хийхгүй бол хүчээр хөдөлгөхтэн сийхгүй шинжтэй хагаад ямар нэг гэмтэргийн бүлгэлэл мафийн толгойлогчийн гарт орсон юм шиг айцтай мэтрэмж төрөөд байлаа. Охид богино даашинз, шилэн оймс, өндөр үсгэт зэргээр хэрэндээ л гоёод хурч ирэхэд насаа тэднэрүү харж чадахгүй гөлөлдсөн. Аа за, та нар хүрээ дэрв. Сайн байна гэж үглэхэд охид түн рүү гайхан харж ямар нэг юм болсон юм уу гэж асуулаа. Насаа тэднэр рүү харж чадахгүй холмолцохыг анзаарсан нараагийн санаа зовж бид тоглох хэвээрээ юу гэж асуухад насаа толгой дохин хэвээрээ л гэж бодож байна гэлээ. Туслах залуу тэдэн дээр хурцрээд эзэд та нарыг хүлээж байна гэд охид рүү шохоорхон харж зэ та нар намайг дагаад явцгаа гэлээ. Охид түүнийг дуулууртай даган өөдрөө очсноо нээлттэй халгаар хүйтэн чавар задгаа орж ирэхэд даарсан тан биеийн барин зогт усаад насаа руу харахад насаа гэмшилтэйгээр доош харлаа. Туслах эргэн харж та нар яасан бэ? Гэртгүйт орчглоо гэхэд охид нэг нэгэн рүү хараад юу ч хэлсэнгүй. Урнаа насаа руу харан насаахаа бид гадаа тоглох юм уу гэж аимхай тугаар асуухад насаа доош харан төгдөрснэн захиалагч та нарыг гадаа тоглоулна гинэ гэж санаа зовнин хэлснээн яаран гадаа хүйтэн байгаа болохоор та нар заавал тоглох шаардлагагүй. Одоо ер нь бүгдээрээ буцацгаая гэд эргэв. Охид гадаа хүйтнээс халширах боловч шууд үгүй гэд хэлчих чадахгүй нараа руу харцгаахад нараа шилэн хаалганы цаана харлах гадагшан харан зогсон. Насаа эргэж хараад бид өөр захиалга олж чаднаа. Одоо явцгаая гэхдэн нараа энэ бидний анхны захиалга бас анхны тоглолт бид заавал дуулах ёстой гэлээ. Охид түүн рүү гайхан харахад насаа санаа зовн доош гарч гадаа ямар хүйтэн байгааг харж байгаа биз дээ. Та нар хөлдөж өхөнө. Үхдэггүй юм гэхэд хамаг юм хөлдөнө. Ер нь явцгаая гэж зориг муутай хэлэхэд урнаа бид тэс чаднаа гэж итгэл муутай хэлв. Тунгаа анхныхаа захиалгыг алдах юм бол азгүйт ч магадгүй штэ гэж болгоомжлон хэллээ. Харин сараа бид ядаж гадуур хувцас өмсөж болно үсттэй гэхэд насаа туслах залуу руу харлаа. Туслах эзэн та нарыг тоглолтын хувцастайгаа дуулцгаа гэсэн. Гэхэд насаа цохолдон та нар мөнгө төлж байгаа ч гэсэн ийм хариг эсвэж болохгүй шүү дээ гэх үед баян нэр гаднаас орж ирснээн охтыг согтоонуудаар санджин хараад би хичнээн удаа хүлээх хэрэгтэй юм бэ гэж цухалдуу асуулаа. Насаагийн зүрх өгсөн чи гадаа хэтэрхий хүйтэн байна. Манай хамтлагийнх ядаж гадар хувцастайгаа дуулж болохгүй гэж үү гэхэд баян нэр охтын тэгш сайхан хөл рүү шохоорхон харж үгүй шүү. Тэгэх юм бол ямар юмныхан тоглолт байдаг юм. Караоке концерт хоёр югаар ялгаатай гэдэг чи мэдэх үү? Хуцлалтаран гэж хэлснээн ихэл ухаантай үхэлч хэлээ гэж бодсон бололтой бахта инехэд туслахууд нь энийж байгаа царай үзүүллээ. Харин охид юу ч хэлж чадлагүй доош харан зогсоцгоно. Насаа эсрэг үсэх гэж амаа ангахад баян гэр энесэн шигэн гэнэт дуугүй болж хөмсгөн зангидаад та нар энэ хувцастайгаа гарч дуулна. Яах вэ дотроо халахын тулд жаахан хатуу юм хүрдэж болно гэхэд туслах нь цартай виски өмнө нь барьлаа. Энэр ер нь эзэн хаан байхаа. Хэлсэн бүхний нүдэрмхийн зур гарч ирээд л хүн бүхэн өмнө нь бүхэл зөөдөл хүссэн бүхний хийн гэж зандраад л.
Баян эрэ вискиний сундганд хийж балгахад охид түүн рүү харж чадахгүй доош харцгаалаа. Наса халаасан тэмдчин ямар нэг юм хайж угаа төр үзүүлэнгээ юм. Оо уучлаарай. Би гэж нэг тэник толгоо сандарч угаад фонограмма мартчихаж. Бид ер нь дараа ирж жинхэнэ сайхан тоглолт хий. Гэхдээ баян гэр түүн рүү ууртай харж чи надаар тоглоод байна уу? Би тоглож болох хүн шиг харагдаж байна уу? Тийм үү? Би эхнэртэй тоглолт үзүүлнэ гэж амласан. Амласандаа ч хүрнэ. Намаг бусдын өмнө тэник хүн шиг харагдуулахыг хүссэн хэнийг ч гэсэн би өршөөхгүй. Гэхдээ хамгаалагч нар нь муухай харан дөхөж насаа бүндгэн төлж ичэрлээ. Гэтэл нараа эрс шийдэмхэр гадаа хаалгыг түлхэн гарахад охид чичирсэн ч дагаж гарцхав. Охид дарж байгаагаан мэдэгдүүлэхгүй хичээвч гадаа хүйтэн өөрөн ирэхгүй хамаг биеийг нь чичрүүлж байлаа. Сүүдрөвчөнд багахан тайд засаж чадалтай өсгөж тавьсан агаад мөн л хөслөгдсөн бололтой дижи залуу өвлийнхөө хувцастай ч даарсан дан гараан үрчин дорон холхин хөгжим тоглуулна. Охид сургуйлсан байрлалаараа зогсоход хөгжим экшиглэж эхэллээ. Дуу хөгжим хүртэл хүйтэн жабарт хөлдөх мэт цаанаал зовүртэй цуура айтахад охид дуулцхав. Хоолон чичирвч үл тун дуулах тэднийг сонссон баян эр насаагийн хүзүүнээс атхан инээд алдаад чи харж байгаа биз? Залуу хүмүүс өөр шүү. Тэдний цусан дотроосоо бусалж байдгийн. Гэд эхнэр лүгэн алхалаа. Цэнхэр тэнгэрийн хонгийн дуунаар чиний үгийг зүрхэндээ дайгаад цэцэг таврын айсын салхиар чиний нээд хазар илбэд. Хийсэн одсон цасан ширхэг хэнийг сануулж намайг уйрааж, хэлсэн үгэнд чинь би итгэж хэдийг болтол ганцаар хүлээж. Хүсэн хүлээсэн хайр зүуд болж хүйтэн бороонд төрч би үлдээд. Хүний хүнээс хайрыг хүлээсэн хүйтэн сэтгэлд даарч би зогсон. Наса хүйтэнд нүцгэн шахам жижирэн дуулах октон хараад тэсэлгүй харц буруулж доош харлаа. Баян эр залуу эхнэр дээрэн очоод "Хөөе эхнэр, чамд гинтийн бэлэг" гэхэд октын туг нагих анзаарсан шинжгүй хажууд хүүхэнтэйгэн ихэл амжилан эрэлцжүүлсэн эхнэр нь тэр шиас янзтай хялам хийгээд яриагаан үргэлжлүүллээ. Баян хүүхнүүд үнэт арьсан хөрм үнэг булган болгаатай хэрн бэбийн зогсно. Гадаа түүдэг гал тойрсон согтуу ирчүүд октыг нэгэх тоосон шинжгүй арх уцхааж зарим дууны аянд эв хавгүй бүжиглэх хайдаж байлаа. Тэдний хичээл зүтгэл тэсвэр төвчөрийг тоосон шинжгүй байгаад охид гомдон халуун үлэмс унган дуулсаар. Мөнгөний өмнө хүчин мөхсдөж байгаадан гутран уйлж дуулна. Гэвч тэднийг хэнж анзаарахгүй. Халуун үлэмс нь мөс болон хазар дээр нь хөлдөж байлаа. Уйрын тассан ойлох навчс уулсын салхинд гунигаан шингээж урван холдсон чиний араас урсан одсон нулимс бий болно. Балын амтад руулан чин шунаад баяр гуниг зүрхэн дүүрэн балга дарсны амтанд согтсон баяртай миний сүүлчийн үнсэлд. Нулимс дүүрэн цаг хугацаа гаргадж нуурын мандалд нулимс туслуулж нутгаан сансан өнчин бэйчин нисээд явлаа өвөл минь баяртай. Насаал охид руугаан харж чадахгүй чимээгүйхэн уйлж байлаа. Гартан шилтээ виски атгасан нэг согтуур "Хөөй, энийг дуу гэдэг юм уу? Та нар сэтгэлээсээ дуулахгүй байна" гэж агсарна. Өөрнөг ир хүүхэнтэй тавирлдан вайлс эргэж харагдана. Охид дуугаан дуулж дуусаад бүхэн ёс олоход согтуу ганц хүн л чатбат хийтэл алга ташсан болов. Охид байшин чичирсээр ороход насаа самдран гадуур хувцсыг нөмсүүлж "Иш, та нарыг дэ. Үгэнд орохгүй хөлтгөн байна шүү дээ" гэж үгэлсээр. Баян ир гаднаас орж ирээд бөмбөлсөлт чичрэх охтыг өрөвдөнгүй харж "Та нар дараагүй үз?" гэж асуухтан согтуун багч болов гарсан шинжтэй байлаа. Нараа биеийн үрчин түүн рүү ширүүн харснаа юу ч хэлэлгүй доош хараад гадуур хувцсан өмсөв. Баян ир энгэрийнхээ халааснаас баахан мөнгө гарган тоололгүй насаад өгөхөд
гайхан хараад авч төвдсөнгүй. Баян их хүчээр гарт нь мөнгийг туулаад та нар төсвөртэй хөөхтүүд байна. Та нарын эр зэргийг үнэлж өгч байгаа юм шүү гэснээ хардсан буруулаад явж одов. Охид сэтгэл гутруу тэднийхээс гарахад гадаа хашааны үүдэнд болор машиныхан хажууд цэцэг өрчгсөн зогсож байлаа. Даарсандаа нэг хөлөө нөгөөгөрөө цохин гараан халуун амсгалаараа үлэх болор охидыг харж "За баяр хүргэе" гэж цоглог хэлв. Охид түүн рүү гайхан харснаа сэтгэл дундуур доош харцгаагаад машин суухад нараа "Энэ юун цэцэг вэ?" гэж асуулаа. "Та нар төгсгөж бэлдсэн байсан юм. Та нарын анхны тоглолт юм чинь цэцэг авах хэрэгтэй шүү дээ" гэхэд нараагийн нүд хүнэгтэй болж "Ингэх хэрэггүй байсан юм аа. Өнөө өрөө бид мөнгөний өмнө хүчин мөхс гэдгээ бид хинч биш гэдгийг мэдэрлээ" гээд машин суухад болор араас нь ороод цэцгийн баглаг задлан нэг нэг цэцэг огтод өгч "Та нар гутрах хэрэггүй дээ. Таац том жижиг байх нь тэр байтугай гэрт гадаа хаан дуулах нь хамаагүй. Та нар дуулж гол жохон штэ" гэхэд нараа "Чи юу мэддгийг? Өвлийн хүчинд баг нүцгэн шаху сохтуу хүмүүсийн юм дуулах ямар байдгийг чи мэдэхгүй штэ. Харин бид дүнг сая" гээд үгэн үргэлжлүүлж чадахгүй хөөлхөд болор "Та нар дуулах дуртай штэ. Та нар чинь дуртай зүйлэн хаанч хизээч гэсэн хийж чадна биз дээ. Дуртай зүйлээ хийх шиг аз жаргал гэж байхгүй. Бусдад биш өөрсдөд нь дуулж хүнэхэд бодчихгүй юу" гэлээ. Нараа түүн рүү нолимстай нүдэрийг харахад болор инээмсэглэн нолимсийн хурууныхан өндгөр арчиж өглөө. Бусад охтынч нүүрэнд инээмсэглэл тодрон нолимсан арчицгаалаа. Насаа инээд алдан "Тийм шүү. Би залуудаан томилтоор хөдөө явж бахтаа цас шуурга бороо салхигч үлтон тоглолтон хийдэг байж билээ. Гэхдээ тэр үед ийм их мөнгө олж байгаагүй" гэд бөө мөнгө харуулхад охид хөвгөлтэй болон инээлдэцгээлээ. "Та нар дуулах дуртай болохоор дуулж байгаа шүү дээ. Та нар дуулж байгаа болохоор амьд байгаа юм. Зузаан шүүбэн дотор бээрсэн баячуудын дэргэд та нар нэмгээ ууцтайч халууцч байсан шүү. Яагаад гэвэл та нарын сэтгэл гал халуу юм" гээд мөнгөг дээшин цацхад машинаар дүүрэн хийслээ. Охид хөгжилдөн мөнгөг дээш цацалсаар. Анхны халтуурынхан дараа гурвынх нь хоолоо өвдөж хоёр нь ханиад хүрчээ. Насаа тэднийг өвдсөнд өөрийгөө буруутан байнгал эргэж тоорно. Заримынх нь эцэг ихэд загнуулж аашлуулан толгоогод айлгачих явлаа. 7 хоногийн дараа бийн гайгүй болсон охид бэлтгэлийнхэн танхимд цуглацгаахад насаа өмнө нь толгоогод айлган зогсоод "Та нараасаа дахиад уучлалтгүй. Тэник толгойлсон мангарчин та нарыг баллах шахлаа" гэж гэмшил дүүрэн хэлгэдэн нараа "Таны буруу гэж юу ах вдэ? Зовлон үзээгүй бидний ирэх танхихал байхгүй юу?" гэхэд тунгаа "Гэхдээ л амар байсан шүү. Одоо батгад хүртэл чичир үтс хүрчээ штэ" гэд биеэн хомлоо. Хоолоогоо зузаан оролтор болсон урнаа "Бид дахиад дуулж чадахгүй юм биш байгаа" гэж айсан байртай асуухад нь Сараа "Дуулах хөвч өнгөрсөн. Одоо өөр ажиллахаа" гэж цаашлуулав. Урнаа түүний тоглоом хийсэн гэдгийг ойлгохгүй нүд нь өрөвдөлтэй болж "Одоо яана" гэд нүдэнд нь нолимс цээлгэнэхэд нараа "Сараа, чи битгий хүүхдэр тоглож байл да" гэж загнаад урнааг тэмэрч "Яавал гэж дээ, зөв зүгээр. Урд нь зөндөөл хоолооч нь өдөжсэн биз дээ" гэж тайвшрууллаа. Урнаа "Үгүй, минийх өвдөж байгаагүй. Ээж надад зарим гэдгийг ч хориглодог" гэхэд Сараа жуумалсан "Ээжийн инхри охин" гэж ёжтой бовтонлаа. Тунгаа "Энэ бүгд бидэнд маш том сургамж боллоо. Одоо мөнгөтэй бүхнэр гүйж чад байж болохгүй нэ" гэв. Насаа "Нээрээ тийм шүү. Ах нь одоо алдахгүй. Захиалагч нартай сайн ярьж тохирч өрөөнийх нь температурын хүртэл шалганаа" гэд инээлээ. Энэ удаагийн тоглолт тэдэнд том сургамж өгсөн ч дэсвэр төвчөрийн шагналгалтай олон захиалган эхлэл байжээ. Хэдий хөлс мөнгө нь багч гисэн захиалга тасрахгүй олдох болов. Гэхдээ ихэвчлэн байгууллагуудын үйлчлэг баяр дүүргэдэж нэртэй дуучтын бие халалт дээр л дуулна. Шин дуу захиалах боломж олдохгүй байсан тул бэлдсэн хэдэн дуунч хуучирлаа. Энд тэнд халтуур хийж олсон мөнгөн 5 хүн тэнцүү хуваахад бараг л багдах тийшээгэн. Бас тоглолтын хувцс ийшин тийшээ явах замын зардал гээд мөнгөний хэрэгцээ гарсаар л байв. Охид халтуурнаас олсон мөнгөн бараг л автобус унаа хоолондон зарцуулаад л дуусна.
баяр найр байнга болох биш те. Тиймээс захиалга тогтмол биш. Наса хоёр дахин ажиллах боловч чадал нь хүрэхгүй. Болрын хувийн ажил их болж тэдэнд туслах зав нь гарахгүй байлаа. Тэдэнд дутагдж байсан хамгийн гол юм нь дуу. Шин дуу олно гэдэг том бэрх. Тандык ай хөгжмийн зохиолч байхгүй тул талтал тийшин дууны ирэлд гарч ганц нэг дуу олох боловч тэдэн санаанд нэг л таарахгүй нэг бол гарал үүснэ эргэлзээтэй дуунууд байна. Нэг тийм дуунаас болж тэнгэрийн элчнэр их эвгүй байдалд орж байлаа. Тунгаа нэг танилаасан дуу олж ирсэн нь хамтлагийнханд маш их таалагдж түүнийг хэдэн өдөр бэлдээд студид бичүүлэн FM дөгтөл маргааш нь интернэтэд тэнгэрийн элчнэр хулгайн дуу туулдаг гэсэн нэртэйгээр цацагджээ. Хайгаад сураглаад үзтэл яхахгүй солонгосын нэг хамтлагийн дуу айж таарв. Тэр дуунаас болж тунгаа хамтлагийнхантайгаа муудалцаад салах дээрийн хүртэл тулсан юм. Нараа, чи яагаад үннийг хэлсэнгүй вэ? Гэж ууртаа асуухад бие үнэлэхээс наагур болж байж олж авсан дуу болохоор бухимдсан тунгаа мөчөөгөн өгөлгүй. Би яаж мэдхийн? Хорвогоор дүүрэн төмөн дуу байхад би яаж бүгдийг сонсдгийн? Гэж хэдэрлэв. Сараа, уг нь айтайхан л дуу байж тээ. Бус хамтлагууд ч гэсэн ай хулгайлдаг штэ. Гэж тунгаагийн талд орлоо. Нараа, хулгайх бол хулгайх. Мөнгө, ай, аль нь ч байсан адилхан. Гэж зүтгэхэд тунгаа. Долоох нотыг энд тэнд нь оруулаад бичихээр нэг адилхан ай гарчилт таарна штэ. Ямар 35 үсэг энд тэнд нь оруулж байгаа биш. Гэж өөрийгөө мөмөрсөөр. Урнаа, бидний интернетэд хулгайн дуу дуулдаг гэж зөндөө амар бичсэн байна лээ. Гэж гомдолтой хэлэхэд. Чи ч ямар гомдлогоос өөр юм хийж чадах биш. Бидэнд олдож байгаа нь би ямар дурандаа юм дуулаад ирсэн биш тэ. Гэж тунгаа уурлаад хаалга саван гарчээ. Төвнийг эргэж ирэхгүй байхаа гэж октын санаа зовж байтал маргааш нь би тэрмүү аранжирав шиг гэсэн нэртэй аяны улгаачиг алгачхаад ирлээ гэд энийгэд ороод ирсэн юм. Дуу олох гэдэг ийм л хэцүү байлаа. Бас нэрд гарахын тулд нэгэн хипхоп хамтлагтайч хамдарч үзжээ. Тэр хамтлаг нь залуусын дунд нэр хүндтэй хэд хэдэн дуун хийт болсон хамтлаг байлаа. Тэдэнтэй нийлж нэг дуу хийсэн нь хараалын үгээр дүүрсэн хамаг амтныг зүгсэн аимшигтай дуу болсонд аргагүй ирхэн салахад хүрв. Насаа толгой сэгсрэн "Энийг одоо тэгээд дуу гэх үү, хэрүүл гэх үү?" гэж гайхахад Сараа "Биднийг жаахан хөхтүүд сонсдог. Тэгээд ч урлаг бол хэн нэгнийг харахад зориулагдаагүй. Урлаг бол баяр баясгалыг авчрах ёстой шүү дээ" гэж. Насаа түүний ухааныг саашаан толгой дохиж "Тийм шүү. Хипхоп гэдэг нь залуучуудад таалагдаад байгаа бол та нар өөрсдөө тэр хипхопыг нь үглэлдэ" гэж. Энэ санал бүгдэн таалагдаж бүгд үглэж үзэхэд Сараал тэдэн дундаа гайгүй нь байв. Ингээд Сараа дуун дундуур хипхоп үглдэг болжээ. Харин тэдний өргсөн хипхопчд шарандан тэдний эсрэг дуу хийгээд үгийн муухайгаар хараажээ. Тэнгэрийн гэлч биш тэнэг гичинүүд үхэж хэвтээ тэнгэртэн очиж гих шиг дууг ийм амар болгодог гэж хэнийхэн ч толгойд багтсангүй. Тэр дуунаас болж охид хүний нүур харж чадахгүй хэд хоног зовж урнаа баахан уйлсан юм. Тэнгэрийн таван элч нарын анх шалгар уултанд орж байсан тэмцээнээс төрөн гарсан өргөс цэцэг хамтлаг хүчтэй баг сам продюсерын ачаар олон дэлгэд энэ танигдаад байлаа. Дуу бүхэн эфемер цацагдж клипүрн зурагтаар гарсаар аль хэдийн од улцхоос нь тэдгээр охид тэнгэрийн элч нартай сөргөлдөж нүд үзүүрлэн харьцдаг байлаа. Нэр алдрын хувьд тэднээс хичнээн дээгүүрч атарху зангоор ад үздэг байлгүй. Үнэн дэнч тэнгэрийн элчүүд бол бор зүрхээрээ яваа гэхэд чамгүй амжилттай байгаа нь нууц бишээ. Нэгэн жижигхэн тоглолтын үеэр өргөс цэцгсэн нэг охин урнааг замаасаа түлхснээс болоод зодолдохтон тулж байсан ч удаа бий. Сарагийн уур хүрч нэгийг нь үстэн ганц нэг алгадаад авахад нараа арай гэж салгажээ. Ингэж өргөс цэцгэс тэнгэрийн таван элч нар өшөөтнүүд болж хувирсан юм. Өргөс цэцэг хамтлагийн продюсер Батцэнгэл нараагийн авьяасыг олж харан нэгэн тоглолтын дараа нэрийн хуудсан өгчээ. Гэсэн ч нараа түүн рүү залгасангүй. Хинч биш байхад нь тоолгүй хүсэл мөрөөдлөг нь хугчин хайсан хэрнээ хөлөө арэ гэж олж явахад нь гинт гарч ирэн хамтлагаас нь салах гээд байгаад дургүй нь хөрсөн юм. Харин батсан гэл уйггүй залган уулзахыг хүсэхэд нь аргагүй нэрхэнд нэгэн ресторан уулзлаа.
Нараа түүнээс юу ч хүсэхгүй зүгээр л юу гэхийг сонсохоор очисон ажээ. Урлагийн эрдэнцэд нэг дор байгаа хүмүүс нэг нэгнийгээ хүндлэх нь зөв юм хэрэг. Тэр тусмаа нөлөө бүхий продюсер урж байхад очилгүй яхав. Батсэнгэл кофе уунгаан. Чи залуу хүн, чам тавьяас байна. Үнийг ашигтай ашиглах хэрэгтэй шүү дээ. Хүнд данган завьяас байгаад нэмэргүй. Ард нь студ, маркетингийн менежер, имиж мейкер, олон нийтийн ажилтан, үсчин, зурагчин, хойдлчин, жолооч гэд бүхэл бүтэн баг ажиллаж байж, эцэст нь амжилтанд хүрэхээс биш. Ганцаараа хичнээн зүтгээд ч амжилт олоход хэцүү шттэ. Гэж ярихад нараа жуумалсан. Та тэгээд надад тэр бүхнийг амлаж байгаа мó? Гэж асуулаа. Хэрв чамайг зөвшөөрвөл болох юм. Бид чамайг их удаан ажиглалаа. Тэгээд хамтарч ажиллаж болох юм гэж бодсон юм. Тэгвэл хамтлагийн маань яах вэ? Тэр бол тэдний асуудал. Чамгүйгээр цаашаа явж болно шүү дээ. Өгөө хөөрч чаддаг зүйлээ хийгээд амьдрч бас болно шүү дээ. Энэ үнэхээр сайхан санал байлаа. Зөвхөн дуулахаас өөр зүйлд санаа зовхгүй байх гэдэг үнэхээр том хэрэг шүү. Эвент тэтгэгч, ай дуу зохиогч хайж царай алдахгүй амар л да. Нараа хэсэг зуур бодлогшроод сонх руу харлаа. Модны мөчр дээр болжмар суугаад дураараа нь жиргэж байна. Алтан нар түүнийг дулаан элчээрийн инхрээлэнэ. Энэ үед тунгаа найз охинтойгоо тэрхүү ресторанд орж ирээд нарааг өрсөлдөг чамтлагийнхын продюсертай хамт сууж байхыг харан гэрэлдэж байсан царайн ховсхин нуугдав. Найз охин нь гайхан юу болсон бэ гэж асуухад тунгаа хуруугаараа дуугүй байхыг сануулад дэндэс яран гарсныг нараа анзаарсангүй. Нараа инэмсэглэн уг нь би та нарт гологдсон юмсан гэхэд продюсер аяхта копиогоо балгаад хэн ч алдаа гаргаж болно шүү дээ. Тухайн үед чамайг шалгаруултанд тэнцүүлээгүй нэ. Чамайг илүү хурцлж өдий зэрэгт хүрэхэд нөлөөлсөн гэж би бодож байна гэлээ. Тэмээ таны зөв. Та нар намайг тэнцүүлээгүй нэ. Надад өөрийгөө олж нэхэд маш том тус болсон. Гэхдээ өдий зэрэгт хүрэхэд та биш харин өөрхөн тусалсан юм шүү. Намайг биш ээ бидний ямар хэцүүл туулж өдий хөрснэг та мэдэхгүй шүү дээ. Шоу бизнес мэддгийн хувьд би гадарлаж байна. Бидний амжилт маш их хичээл зүтгэлээс гадна өөр нэг зүйл дээр бий болсон юм. Та нарт гологдож мөрөөдлөө устгуулсан таван охин эвдэрсэн балгас шиг болсон хүсэл мөрөөдлөн арын ядан сэргээж босгосон. Ширхэх тоосго бүрийг нь хөлс хүчээрээ зуурж хандлагаан өдий зэрэгт хүргэсэн юм шүү. Цаашид ч улам хүчрэх болно гэдэгт итгэлтэй байна. Гээд босход продюсер яах вэ дураараа л бол. Миний санал дуучин болохыг хүссэн хүм бүрийн мөрөөдлийн санал юм шүү. Та нар бор зүрхээрийн хол явахгүй гэж тайм хэрнээ цаанаа нь цун гэхэллээ. Нараа тэндээс хараад нарлуу харан цэвэр тунгалаг агаарыг шуналтай наргагүй залгилахад эргчлөө түүнийг эзэмдэж байлаа. Хүний эрхэнд жаргахаар өөрийн дураар зовсон дээр. Тэгээд ч хамтлагийнхан хаяад явах сэтгэл түүнд огтхон ч байсангүй. Яг одоо хамтлагийнхантайхан уулзаж сайхан наргимаар санагдаж байх чинь. Нарааг бэлтгэлийн заалан дээр ихэд хамтлагийнхан нь уруу царайлчсан түүнийг хүлээж байлаа. Нараа сэтгэл хөгжүүнээр сайн бацхан өгтөө гэхэд хэнэн ч хариу хэлсэнгүй. Тунгаа буруу харан ганц нэг хүн сайн л байгаа бололтой гэв. Нараа юу болсныг гайхан харж юу болсон бэ гэж асуухад урнаа уруу царайлан бид бүгдийг мэдсэн гэлээ. Юу тэр блэ? Та нарыг ийм уруу царайлах ямар мэдээ олж мэдсэн юм? Та биднийг орхих гэж байгаа биз дээ? Хин та нарыг орхих гэж байгаа гэж? Та? Аа, та нар намайг өргөс цэцэг самтлагийн продюсертай уулзсныг мэджээ? Гэж нарааг асуухад хэн ч хариу хэлсэнгүй. Тунгаад сүнхээ аван явхаар босход нараа түүний гарнаас барин та нар намайг түүнтэй уулзсныг мэдсэн ч юун тухай ярилцсныг мэдсэн юм уу? Гэж асуухад тунгаа түүний нүүр рүү харалгүй бодвол чамайг ивент тэтгэхийг явж чамаг эртнээс сонирхоод байсан биз дээ гэлээ. Тийм ээ, тийм санал тавьсан. Гэхдээ би зөвшөөрөөгүй гэхэд охид түүн рүү үнэн үг их шиг харцгаалаа. Нараа инээмсэглэн гарын таван хуруу гэдэг кинон дээр юу гэж хэлдэг вүлээ? Би тэгжэл хариулсан. Би та нарыг орхиж чадна гэж та нар үнэхээр бодож ийн гэж үү? Гэхэд урнагийн нүдэнд нолимс цээлгэн тийм гэж үү? Хэмээн дуу алдаад нарааг тэмрэн авлаа.
Сара итгэж ядан "Тийм сайхан саналаас таталцлаа гэж үдээ" гэж асуухад Нара "Харин чи зөвшөөрөх байсан юм уу?" Хамтдаа хөдий хүртэл хөлсөө урсгаж хоолоо сайн зүтгэж босгосон хамтлагаа хөсөр хаях гэж юу гэж зөрүүлэн асуулаа. Гэхдээ тэр чинь маш том боломж штэ. Тэр бүхэн там руугаа танилэг. Бид чинь тэнгэрийн элч нар штэ. Бидэн чөлөөтэй нис хэрэгчлөх хэрэгтэй. Зовсон ч жаргасан ч хамтаа л бүгдийг туулцгаая гэхэд тунгаа инээд алдан бас өөдөлсөн ч уруудсан ч гэсэн хамтдаа гэлээ. Урнаа яагаад уруудна гэж бид заавалжгүй хөгжид цэцгэлнэ гэхэд Нара өнөөдөр нэг сайхан наригмаар байх чинь хамтдаа дөрөгхөө гэхэд бүгд зөвшөөрөн орилд цоолоо. Тав дугаар хэсэг төгсөв.